Орон төргийн үзэгчтэй 21 цаг болсон байна. ТV5 телевизийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Өнөөдөр манаас 178 хүү 169 охиноор бүл нэмлээ. Бяцхан үрстэй хорвогийн хамгийн сайн бүхнийг хүсээрэй. Монголын үрс маш олон болтугай. Арвыг сонсож нэгийг хэл. Ухаан түг амнастын ундаг болно гэж ухаарлын тал тэтэг бүн номонд бичжээ. Залууц бид санаж явах ёстойг дуулгаад өнөөдрийн цаг хөтөлбөрт багтсан онцлог мэдээллийн товчоос дуулгая. Гой үйлдвэрт гарсан галыг 10 цагийн дараа унтраалаа. Эхнэр 3 хүүхдээ өөрийнхөө хамт хөнөөсөн хэрэг хаагдсан байна. Зоригийн хөнөөсөн хэргийн шүүгдэгчдийг маргааштай шүүгшвэн. Нийт 96 удаагийн ой хэрийн төмөрийн улмаас 66 мянган га газар шатаад байна. 6 буудал төрийн үйлчлэгээний 1 цагийн салбар нэглээ. Зэвсэг хүчний жанжин штабыг Сүхбаатарын одонгоор шагнажээ. Санаачир хуудаснаас хүлээн авч үзээрэй. Лондонд Орос улсны барилга шатсны улмаас 12 хүнээс орчээ. Японоос Петройт загварын пуужингаас эсэргүүцэн хамгаалах систем туршжээ. Америк нэгдсэн улс Катар улсад F-15 загварын сөнөг чонгоц худалдах 12 тэрбум долларын гэрээ байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хүргэнэ. Дотоод мэдээ танилцуулъя. За өчтөр орой 20 цаг 40 минутын үед говь үйлдвэрийн барилгын дээврийн хэсэгт гарсан гал бүтэн 10 цаг үргэлжиллээ. За өглөөний үүрийн 5 цаг хүртэл ассан гал үйлдвэрийн дээврийн 80 орчим хувийн шатсан байна. За гал унтраахаараа нийслэлийн гал утраах ангиуд болоод холбогдох бусад байгууллагууд говь үйлдвэрийн 250 гаруй ажилтан шүнжин ажилласан байна. За тэдний хүчээр галыг дээврээс дотогш нэвтрүүлэхгүй барьж чадсан төдийгүй за үйлдвэрийн тоног төхөөрөмж бараа материалыг зөөвөрлөн гаргаж галын аюулаас аварч чадсан байна. За хохирлын хэмжээ галын шалтгааныг одоогоор мэдээлэх боломжгүй байна. Говь компани 1600 хүнийг ажлын байраар хангадаг 4 үйлдвэртэй үндэсний томоохон үйлдвэрлэгч компани юм а. Тэдгээрийн хамгийн том нь буюу гол цехүүд байрладаг объектод өчигдөр гал төмөр гарч үйлдвэрийн дээврийн хэсэг бүхэлдээ шатсан байна. Үйлдвэрийн ажилчид чадлынхаа хэрээр тоног төхөөрөмж, бараа материалаа галаас аварч гаргасан байна. За нийслэлийн онцгой байдлын гал унтраах ангийн алба хаагчид бүтэн 10 цагийн турш үргэлжилсэн галыг өнөөдөр бүрэн унтрааж чадсан байна. Нөхцөл байдлын талаар нийслэлийн онцгой байдлын газрын дэд дарга Эрдэнэбаатар мэдээллээ. Бид нар бол одоо унтраахаар бол ажиллаж байна. Бас байдал бол нэлээд хүнд байна. Энэ ямар учиртай байна вэ гэхээр дээврийн тэр мансардыг бол нэлээд шатах материалаар хийсэн. Тэгээд тэр нь задаргаа хийгдэхэд маш их хүнд байна. Тэр задаргаа хийгдсэн үед нь бол одоо маш их хэмжээний тэр нөгөө хөөсөн цэр шилийн хүнд дулаалгууд бол шатаж бас их хэмжээний хортгийн утаа бас ялгарсан иймэрхүү байдалтай байна. Говь компани үйлдвэрт гарсан томоохон хэмжээний гал төмрийн улмаас говь компани хувьцааны ханш буураад байна. За өчигдөр компани нэгж хувьцааны ханш 13770 төгрөгтөд тэнцэжсэн бол өнөөдөр 11710 төгрөгт хүрч за хасах 1496 буюу 2060 төгрөгөөр унаад байна. Жилдээ 10 гаруй тэрбум төгрөгийн татвар төлдөг говь компани 2007 онд хувьчлагдсан. За өнөөдөр 16263 хувьцаа эзэмшигчтэй юм а. Хувьчлагдах үедээ 27 тэрбум төгрөгөөр тооцож байсан нийт хөрөнгийн хэмжээ за өнөөдрийн байдлаар 122.8 тэрбум төгрөгт хүрсэн байна. Говь компанид гарсан төмрийн тархалд 30 мянган квадрат талбайг хамарчээ. За цагдаагийн байгууллага 14 хоногийн дотор хэргийг мөрдөн шалгах ёстой бай. За гал гарсан шалтгааныг тогтоосон дүгнэлтийг онцгой байдлын ерөнхий газар болон цагдаагийн ерөнхий газраас хамтран гаргах юм а. Хохирлын хэмжээ хэрэг бүртгэлийн үед тодорхой болно гэж за онцгой байдлын ерөнхий газрын гал унтраах ангийн дарга залуу хүү мэдээллээ. 1981 онд баригдсан 2 давхар төмөр бетон хан тулгуур багантай тэнхлэгээрээ урт нь 198 м, өргөн нь 126 м, эргэн тойрондоо авралтын 9 гацтай нийт дээврийн талбай бол нэг 3000 орчим метр квадрат ийм талбай өгөх барилга байна. Хоёрдугаар зэргийн барилгын бетонын хүчилтэн дээр одоо модын хийс бүтээцээр 40 орчим метр өндөрлөөд ингээд тэрэн дээр их хэмжээний дулаалга, хөөсөнцөр, шилэн хөвөн одоо модон хийс бүтээц гэсэн ийм шатах материалуудыг их хэмжээтэй ингэж тавьсан энэ давхрыг л бид нэр энэ гал төмөрт одоо шатаас. Түүнээс тухайн барилгын одоо үндсэн хийс бүтээц буюу тэр бетонын хүчилт мөн тухайн барилгын одоо үйлдвэрлэлийн техник тоног төхөөрөмжүүд бол ямар нэгэн байдлаар гал төмрийн одоо эрсдэлд ороогүй.
Галыг унтраахын тулд ус сувгийн удирдах газар хотогчлтын газраас 17 машин нэмж ашигласан байна. За яагаад нисдэг тэрэг ашиглаагүй талаар лавлахад объектын галт хүмерт нисдэг тэргийг тэр бүр ашиглаад байдаггүй. За бидний ашигладаг тоног төхөөрөмж бүрэн гихгүй ч гэхдээ тодорхой төвшөнд хүрсэн гэдгийг хэлж байгаамаа. За нийслэлд хуурашилт ихтэй байгаа тул сонор сэрэмжтэй байхыг мэргэжлийн байгууллагын зүгээс анхаарууллаа. За одоогоос сар орчмын өмнө бага насны 3 хүүхэдтэй эхнэрийн хамт хөнөөсний эцэст өөрийгөө хороосон онц ноцтой хэрэг нийслэлийн сонгон найрхан дүүрэгт гарсан. За хэргийг эрүүгийн цагдаагийн газрын онц ноцтой гэмт хэрэг мөрдөн шалгах тасаг шалгаад прокурорын байгууллага шилжүүлсэн байна. За хэргийг үйлдсэн этгээд амиа өгүүлсэн учраас энэ хэргийг хуулийн дагуу хааж байгааг холбогдох их сурвалжууд хэлж байна. За өнгөрсөн сард сонгон найрхан дүүргийн 26 дугаар хороонд оршин суух иргэнхээ 37 настай эхнэрээ болон 11, 7, 4 настай 3 хүүхдээ хүйтэн мэсээр амь насыг нь хөнөөсөн аимшигт хэрэг гарсан. За тус хэрэг гарсан даруйд хэргийн талаар олон төрлийн мэдээлэл нийгэмд гарсан ч хэсэгдээ намжаад байсан юм а. За тэр тавдлын үз гэмт хэргийн мөрөөр сурвалжлага бэлтгэж байна. За одоогоос сар хүрэхгүй өмнө хугацаанд сонгон найрхан дүүргийн 26 дугаар хороонд за гэр бүлээр нь одоо хүүсдэмжсэн юм онц ноцтой хэрэг гарсан. За тус хэргийг бол одоо 40 орчим настай одоо хээг эгч нь бол 3 хүүхдээ эхнэрийнхээ хамт одоо онц цэцгээр хөнөөсөн. За энэ хэргийг сонгон найрхан дүүргийн цагдаагийн хэлтс одоо шалгаж яваад за хэргийг харьяалын дагуу за одоо улсын онц ноцтой одоо хэрэг мөрдөх газар руу бол шилжүүлсэн гэж байна. За онц хүнд гэмт хэрэг учраас хуулийн байгууллага шалгалтын ажиллагааг үргэлжлүүлж байна. За гэхдээ нэгэнд хэргийг үйлдсэн этгээд нь байхгүй учраас за энэ хэргийг цагдаагийн байгууллага шалгаад прокурор шилжүүлнэ. За ингээд хэргийг хаана гэж цагдаагийн ерхий газрын хэвлэл мэдээллийн төвөөс мэдэгдэж байна. За орон гэрээрээ амь насаа алдсан аимшигт хэргийн газар бид очлоо. За хэрэг гарсны маргааш үе одоогоос 20 хоногийн өмнө биднийг очиход за аимшигт хэрэг гарсан айлын хамар хашаа бүгд айлтай байсан. За харин өнөөдрийн байдлаар тухайн айлын хамар хашааны бүх айлууд хашаагаа орхин нүүсэн байдалтай байна. За зарим оршин суугчдын хэлж байгаагаар шөнө орой эвгүй дуу чимээ мэдэгддэг болсон гэж дуулсан. За тиймээс хамар хашааны айлууд нь нүүсэн байх гэдгийг хэлж байна. Хойцтноос айлууд нь нүүсэн. Хойноос айлнаас урд нэг айл байсан. Одоо цаат наатлынх нь хашаанда. Тэ байсан. Нүгэ явчихна. Ах トゥ нэгээд байсан. Одоо нэг шармас юм. Энэ айлд нь хүн байгаад байгаа юм уу ер нь? Хүн байхгүй. 2 хоногийн өмнө үлдээ. За. Эд хүмүүс ирээд дотроос нь юм гаргаад шатаагаад байгаа болтой байсан. Хүн байгаа байдгүй өчтөр үлөө яндангүй байсан. Одоо яндантай гаргадаг шүү дээ. Тэгээ цоочтой гаргадаг шүү сая битээ. Яндаг байгаад байсан. Одоо яндантай харагдаж шүү дээ. За хэргийн газраас талигаа чийж охин намид үлдсэн. За цагдаагийн байгууллага мэргэжлийн сэтгэл зүйн зөвлөгөө охинд өгчээ. За одоо тэрээр ах トゥ нар дээр байгаа гэлээ. За ийхүү нэг айлын гал голом тасарсан харамсалтай хэрэг ийхүү хаагдаж байна. За хаалттай алганы цаана гэр бүлийн хүчирхийлэл бүү үлдэгдээс авлаа. За хэрв таны ойр орчимд гэр бүлийн хүчирхийлэл байдаг бол та үүнийг мэддэг бол мэдээгүй өнгөрөх биш. За иргэний үүргээ биелүүлж цагдаагийн байгууллагад заавал мэддэж явах үүрэгтэйг энэ мэдээллээр сануулъя. Одоо хэргийн газраас Зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэгээр чимгээ Содном Даржи Амгаланбаатар нарын 3 иргэнд анхан болон давзаалдах шатны шүүхээс 24-с 25 жилийн ял оноогоод байгаа. За харин энэ хэргийг маргааш улсын дээд шүүх хэлцэх гэж байна. За бид шүүгдэгчдийн ар гэрээхэнтэй холбогдож шүүх хурлын талаар мэдээлэл бэлтгэлээ. За хоёр шатны шүүхээс тэднийг зориг агсны амь насыг хөнөөсөн хэмээн үзэж 24-с 25 жилийн ялыг оноогоод байгаа. За харин шүүгдэгч нарын өмгөөлөгч хоёр шатны шүүхэн шийдвэрийг эсэргүүцэж улсын дээд шүүхэд хандсан. За улсын дээд шүүх маргааш хэргийг хэлэлцэх гэж байна. За бид энэ талаар шүүгдэгч Содон Даржиг ээж Жавзмаагуутай утсаар холбогдлоо. Энэ 16-нд одоо тэр шүүх хурал нь болох гинэ. Тэгээд одоо үний хэрэг дээр бид нар одоо ямар ч хэсэн нээлттэй хийх байхаа их эцэг өөрсдийг нь оруулах байх гэж бодож тэгж байсан. Тэгээд одоо энэ шүүх хурал маань бас л хаалттай одоо ингээд бид нарыг эргэж хэлэхгүй байгаа учраас хаалттай хийх шиг байна. Тэгээд яг хаалттай хийж энэ юмны учрыг олсон байх гэж би бодож байна. Харин дээд шүүхийг. Энэ худлаа гүйтгэлгүүдийг үнэндээ хянаж шалгаж бүх юмыг тогтоосол байх гэж бодож байна. Тэгээд би тэрэнд л итгэж байна. Одоо үнэн зөвөр л шийдэх байх л гэж бодож байна. Биднийг оруулаагүй ч гэсэн. Одоо Амгаланбаатар чимгээ
содон дорж нарыг хаана хорж байгаа вэ? Төв аймгийн өрчлөө орохт байгаа юу? Аль эсвэл одоо өөр газар хорж байгаа юу? Тэднийг бол тэр хамгийн чанга дэглэнтэй тэр дахин соёот гэдэг газар хорьцсон байгаа. Манай өвгөл хорьцсон байгаа. Харин чимээгийн нарийн тэр баян зүрх дүүргийн тэр эмэгтэйчүүдийн хориход хорьсон юм байна лээ. За Албан бус их сурвалжийн мэдээлснээр дээд шатны шүүх хэвлэл мэдээллийн байгууллагад шүүх хурлыг нээлттэй явуулна гэсэн мэдээлэл байна. За хэргийн мөрдөн байцаал шалгалтын ажлыг хуулийн байгууллагын нууцын зэрэгэлд явуулсан. Харин давзаалах шатны шүүх хурал болсны дараа нууцд хамаарах зарим материалыг прокурорын байгууллага ил болгосон. За тиймээс дээд шатны шүүхэн шийдвэр содон доржи Амгаланбаатар чимгээ нарыг энэ хэргийг үйлдсэн гэж үзэн анхан болон давзаалах шатны шүүхийг хэвээр үлдээх үү? Аль эсвэл гэдэг нь олон нийтийн дунд хамгийн их хүлээлттэй байна. Төрийн албыг худалдах замаар 60 тэрбум төгрөг босгох тухай Монгол Ардын намын удирдлагуудын 90 минутын бичлэг нийгэмд томоохон дуйлан дэгдээгээд байгаа. За өнөө өглөө бичлэг хийсэн Дорь Зодов гэгч залууг цагдаагийнхан улсын хурлын гишүүн ансан оюун гэрлийн гэрээс баримтлах гэж байна гэсэн мэдээлэл олон нийтийн сүлжээнд шин дуйлан дэгдээлээ. За энэ асуудал ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө дахин зөвхөгдөж байгаа нь улс төрийн зорилготой зохион байгуулалттай үйлдэл гэж Монгол Ардын намын удирдлагууд мэдээллээ. Зориудаар зохион байгуулсан, бэлтгэсэн, эвлүүлсэн, нийтлэл, нэвтрүүлэг мэдээллийг бол олон нийтэд зохион байгуулалтаар түгээж байна. За түүний нэг болох 60 тэрбумын асуудал бол байгаа. Та бүхэн мэдэж байгаа. 2016 оны улсын хурлын сонгуулийн үед энэ 60 тэрбумын асуудал бол зөвхөгдөж эхэлсэн. За мөн орон нутгийн сонгуул болж байх үед энэ 60 тэрбумын асуудал бол дахин яригдсан. За тэгвэл энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуул болоод явж их энэ цаг хугацаанд бол энэ 60 тэрбум төгрөгийн асуудал бол дахин яригдж байна. За энэ 60 тэрбум төгрөгийн асуудлыг та бүхэн анзаараад үзэх юм бол ерөнхийлөгчийн сонгуул, орон нутгийн сонгуул, парламентын сонгуул болж байгаа энэ цаг үеүүдэд дандаа ил гарч ирдэг. Ил гарч ирж тухайн сонгуульд орж нэр дэвшиж өрсөлдөж байгаа хүмүүсийн нэр хүндэд халдах, олон нийтэд бас тодорхой хэмжээнд итгэл үнэмшил төрүүлэх тийм бодлого зорилтыг бол тавьж ажиллаад ирлээ гэдгийг бас та бүхэндээ хэлмээр байна. За ерөнхийлөгчийн сонгуулийн сурчлагаа эхлээгүй байсан цаг үеэс эхлээд энэ 60 тэрбум төгрөгтэй холбоотой асуудлыг бол янз бүрийн байдлаар олон нийтэд хүргэхийг бол хичээж ажилласан байна. Ардчилсан намын зүгээс. За ингэхдээ энэ дундаа ардчилсан намын бүлгийн хурлыг хийж, бүлгийн хурал дээр бас тодорхой бичлэгүүдийг одоо зохион байгуулалттайгаар тастаж, эвлүүлж олон нийтэд хүртэл болгож ажилласан байдаг. За энэ хэвлэлийн хурлаа хийж их үеэрээ нэг ноцтой яриа олон нийтэд гарсан. Тэр яриа нь юу гэхээр хэрвээ энх бол дарга зөвшөөрвөл чамайг алчвал алчиндаа гэж Ганбаатар хэлсэн гэдэг яриаг бол гаргаж эхэлсэн. За түүний дараа иргэн Дорж Зодов өөрийнхөө хуудасаараа дамжуулаад миний амь насанд аюул учирлаа гэдэг ойлголтыг бас олон нийтэд хүргэх чиглэлээр бол зохион байгуулалттайгаар бас явуулсан байгаа. За түүний дараахан Ардчилсан намын нарийн бичгийн дарга Эрдэнэ найз Батмөнх гэж Америкт амьдардаг Дэлхийн банкнд төсөлтөөр ажилладаг залуу хэрвээ иргэн Дорж Зодовын амь насанд аюул учирсан тохиолдолд энэ хариуцлагыг энх болд Ганбаатар Санду Монгол Ардын нам хариуцах ёстой гэсэн энэ зүйлийг бол олон нийтэд мэдээлсэн байгаа. Яг үүнтэй ижил төстэйгээр танигдахгүй хуурамч хаяг аккаунтуудаас ийм төрлийн мэдээллүүд ихээр гарсан. Энэ мэдээллүүд ихээр гарах болсонтой холбогдуулаад манай намын гишүүд, дэмжигчид, ахмад зүтгэлтэнгүүд бол бидэнд сануулж, анхааруулж, болгоомжлуулж магадгүй энэ зүйл бол гадаадын улс орнуудад болдог сонгуулийн технологитой ижил хэлбэрээр магадгүй өөрсдийн зохиосон дүрмийн дагуу явж байгаа ийм сонгуулийн хар PR-ийн ажил явуулж байна. Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигч энд анхаарлаа хандуулахгүй болохгүй гэдэг тэр зүйлийг бол хэлсэн. Энтэй холбогдуулаад бидний зүгээс бол анхаарал тавьж энэ иргэн Дорж Зодовыг Монголын төрийн өмнө үүрэг хүлээсэн хууль хяналтын байгууллага хамгаалтанд авах зайлшгүй шаардлага учирж байна. Энийн эрсдэл нь эргээд манай нам дээр манай намын нэр дэвшигчдэр ирэх аюул нүүрлсэн байгаа. Тэр сэтгэл зүг ардчилсан намаас нэр дэвшсэн Батулгын штабын нөхдүүд зориудаар зохион байгуулалттайгаар хүргэсэн байгаа учраас энийг бид хамгаалтанд авахыг хүсэж байгаа юм. Хэн нэгэн жуудагийн тамирчин очоод Дорж Зодовыг зохиод унгаачлаа гэж бодоход энийг энх болд хүн явуулж зохиж унгаалаа гэдэг яриаг гаргах тэр яриаг нь хүлээж авах тэр сэтгэл зүг нь
бэлдсэн байгаа учраас энэ дээр ардын намын зүгээс бол анхаарал тавьсан. Тэр чүүднээс цагдаагийн ерөнхий газарт, тагнуулын ерөнхий газарт өчигдөр үдээс хойшийн байдлаар манай намын төв штабаас хүсэлт хөргүүлсэн. Уг хүсэлттэй бол манай сонгуулийн штабт иргэдийн ирүүлж байгаа мэдээллүүдэд дүгнэлт хийж үзвэл манай намын нэр дэвшигчийн болон намын нэр хүндийг бүхлээр нь харлуулах зорилгоор зориудаар зохиомл халдлага үйлдэж болзошгүй гэж болгоомжилж байна. Иймд иргэн дор зодвыг яаралтай хамгаалтанд авахын зэрэгцээ энэ асуудлыг бүрэн дүүрэн шалгаж шийдвэрлэн бидэнд болон олон нийтэд мэдээлэхийг хүсье гэсэн штабын бичгийг хүсэлтийг бид өчигдөр үдээс хойш цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар хөргүүлсэн байгаа. Инээс үүдэлтэйгээр өнөөдөр өглөөний байдлаар юм шиг байна. Би өглөө өөрийнхөө Facebook хуудсыг нээгээд үзэхэд сэтгүүлч мөнх баясгалан Зайсангийн наатлын оргил хотхны хажууд цагдаа нар одоо дор зодыг баривчлахаар хүрэлцэн ирсэн байна. Энд ч монголчуудаа цуглаач, босё, тэмцэе гэдэг уриалгыг бас гаргаад ингээд явж байхыг бол харсан. За энэтэй холбоотойгоор яг юу болж байгаа талаар бас бид цагдаагаас мэдээлэл авахыг хүссэн боловч одоо хүртэл бол холбогдож чадаагүй. Сая хийсэн хэвлэлийн хурлыг нь сонсож байхад бол цагдаа хамгаалтанд авахар очсон. Хайгаад явсан, хайж яваад олоход улсын хурлын гишүүнээр ажиллаж байсан Ардчилсан намын бодлогын орооны гишүүн оюун гэрэл гэдэг хүний гэрт байна. Гэр бүлийнх нь хүн гадаадын иргэн гэж. Ийм хүний гэрт байна. Бид бол одоо ингээд хамгаалтанд авсан байгаа гэдэг мэдээллийг хийж байгаа. Гэтэл нөгөө талаас Ардчилсан намын оюун гэрлийн зүгээс ярьж байгаа мэдээлэл нь болохоор манай нөхөр Америкийн иргэн, гадаадын иргэн хүнд одоо Монголын хууль үйлчилж болохгүй, орж баривчилж болохгүй. Тийм учраас цагдаа нар баривчилж чадахгүй зогсож байна гэсэн мэдээллийг хийж байгаа. Тэгэхээр энэ дээр ингээд харьцуулаад үзэхэд элтэд мушгин гуйвлсан. Элтэд олон нийтийг хуурам мэхэлсэн юм үйлдэлүүд энэ мэтчлэнгээр гарч байна. Тэгэхээр энэ үйлдэлийг одоо анхааралтай авч ялгаж салгаж ойлгож та бүхэн нь бас энийг тунгаан бодож дүгэн цэгнээч гэдэг энэ хүсэлтийг тавьж байгаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн сурчлагаа эхлээд 9 хоног байна. За энэ хугацаанд олон нийтийг турхирсан үүмэн самун үүсгэж болзошгүй олон үйл явдал гарч байгаа талаар цагдаагийн ерөнхий газраас мэдээлэл өглөө. За улаан тарианы хүүхдүүд нэвтрүүлэг, хар машинтай холбоотой загтал бичсэн асуудал, төв талбай дээр зориуд автомашин шатаасан зэрэг асуудлуудад цагдаагийн байгууллагаас эрүү үсгэн шалгаж эхэлсэн байна. За сонгуул болгоноор осгогдож нийгэмд сенсац тарьдаг сэдв Монгол Ардын намын удирдлагуудаа хоорондоо ярьсан гих 60 тэрбумын асуудал. За анх 2016 оны улсын хурлын сонгуулийн үеэр олон нийтийн сүлжээ тавигдаж үнэн худал гэдэг дээр сошиал орчинд талцсан хуваагдаж эвлүүлэг гэсэн мэдээллийг ч Монгол Ардын намаас хийж байла. За үүний дараа орон нутгийн сонгуулиар мөн энэ асуудал дэлгэгдсэн. За тэгвэл хэргийг тухайн үед цагдаагийн байгууллагаас шалгаж гэмт хэргийн бүрэлдэхүүнгүй гэж үзжээ. Гэхдээ Ардчилсан намын зүгээс хүсэлт тавьсны дагуу цагдаагийн байгууллага дахин ажлын хэсэг гаргасан байна. 2016 оны улсын хурлын сонгуулийн үеэр бас үнийг хуулийн байгууллагыг шалгаад энэ эрүүгийн хэргийн гэмт хэргийн бүрэлдэхүүнгүй байна гэдгээр татгалзаж хаасан одоо прокурорын шийдвэрийн хүчин төгөлдөр байгаа учраас Монгол улсад мөрдөгдөж байгаа эрүүгийн байцаан шийдэх хуулиар нэгд хүчин төгөлдөр байгаа шийдвэр дээр ахиж эрүүгийн байцаан шийдэх ажиллагаа явуулж болдоггүй. Гэхдээ энэ дээр прокурорын байгууллага шалгах нь зүйтэй гэж үзээд хамтарсан ажлын хэсэг гаргаад авилгатай тэмцэх газар цагдаагийн байгууллагын хамтарсан ажлын хэсэг прокурорын шийдвэрээр гараад шалгаж байна. Энэ шалгалтын явцад 2016 оны улсын хурлын сонгуулиар эмхлэгдэн байгуулагдсан засгийн газар томилогдсож бүрийн хэрэг хугацааг хэрэгжүүлж эхэлснээс хойш нийтдээ төрийн албанд төрийн өндөр албанд гэх юм уу 3000 орчим хүн томилогдсон байдаг. Энэ 3000 орчим хүнийг нэг бүрчлэн шалгаж байгаа. Өнөөдөр өглөө 60 тэрбумын асуудлыг бичсэн гэх дорж зодвыг баривчлалаа гэсэн шууган дэгдсэн. За тэгвэл баривчилгаа ус иргэн дорж зодвыг цагдаагийн байгууллагын зүгээс хамгаалтад авсан асуудал байсан гэдгийг хэллээ. Иргэн дорж зодвыг цагдаагийн байгууллагын зүгээс шалгаж эхэлсэн 6 өдрийн 2 өдөр нь Монголын чөлөөт хамтын холбооны тэргүүн баасан. За 4 өдөр нь Ардчилсан намын гишүүн улсын хурлын гишүүн асан оюун гэрлийн гэрт байрлаж байсныг онцолсон юм. Энэ мэдээллийг захим ертөнцөөр ер нь олонний анхаарлыг татах гэж зориудаар ингэж түгээгээд гаргаад явуулаад байгаа нь дорж зодов гэж итгээд байгаа. Энэ дорж зодов дээр цагдаагийн байгууллага эрүүгийн хэрэг үүсгээд шалгаж байгаа. Ийм үйл ажиллагааг зохион байгуулж байгаа энэ хүмүүсийн зүгээс эсвэл
нийгэм тэргүй энэ эмх замааргүй байдал үүсгэх гээд уриалаад байгааг эсэргүүцэж байгаа хүмүүсийн зүгээс амь бие эрүүл мэндэд зал хийсэн байдал тогтоогдож магадгүй гэсэн мэдээлэл бодиттойгоор авагдсан учраас цагдаагийн байгууллага үнийг хамгаалтанд авах нь зүйтэй. Энэ хүний эрүүл мэнд амь насыг хамгаалах үүднээс хуулиараа эрүүгийн байдал шийдэх ажиллагааны оролцогчдыг цагдаагийн байгууллага хамгаалтанд авах үүрэгтэй. Энэ үүргийнхэн дагуу бид хамгаалтанд авахаар өөрт нь санал тавьж ингээд таны амнаас эрүүл мэндэд аюул учрж байгаа учраас ингээд цагдаагийн байгууллага хамгаалтанд авч яана гэдгээ мэдэгдээд ингээд хамгаалтанд авч байгаа үйл ажиллагаа болж байгаа. Түүнээс энэ үнийг баримтах гэсэн ямар ч үйл ажиллагаа юм болоогүй. Мөн сонгуулийн сурталчилгаа эхэлсэн энэ 9 өдрийн турш нийгмийг түгшээсэн зарим нэвтрүүлэг зохион байгуулалттай хэрэгүүдээр эрүүгийн ирэг үүсгэн шалгаж эхэлсэн байна. Анхдагчдын үлгий Булган аймгийнхан Монгол Ардын намд саналаа өгөхөө илэрхийлж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Мягомбын их болд Булган аймгийн ирэг сонгогчтой уулзаж мөрийн хөтөлбөрөөр танилцуулсан байна. Булган аймгийнхан өнгөрсөн жил бид сонголтоо хийсэн. Энэ сонголтоо баталгаажуулж Монгол Улсын төрийн тэргүүнээ сонгоно гэдгээ хэлж байна. Төрийн шийдвэр гацхгүй явах нь эдийн засаг, иргэдийн амьдралд тустай. Амьдралаа бодсон шийдвэр гаргаж Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа энх болдод саналаа өгнө гэдгээ илэрхийлсэн юм. Их сургуулиудын төлбөр нөгөө өөрсдийн төвшин ингээд үнэлсэн байдаг шүү дээ. Тэгээ харьцангуй өндөр юм уу. Тэгээд тэрийг нь тодорхой хязгаарлагдмал төвшөнд аваачж байгаа нь миний хувьд хамгийн зөв шийдвэр гэж бодож байгаа. Цаг хугацаанд оруулж явж байгаа шүү дээ хөгжил маань орны маань. Энд бас гол нөлөө үзүүлнэ. Тийм учраас бид нар ер нь эвтэй, ээлтэй төр гэдэг бол манай залуучуудыг дэмжижсэн. Булган аймгийн эдийн засгийн тулгуур салбар нь хөдөө аж ахуй. Аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүний 61%-ийг хөдөө аж ахуйн салбар дангаараа бүрдүүлж байна. Энэ ч үүднээс малын гаралтай түүхэн эдийн үнийг тогтворжуулах, мал эмнэлгийн тогтолцоог чанаржуулах гэсэн нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөрийг талархан дэмжиж байна. Аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн хэмжээ 49% өссөн байна. Валютын ханш сүүлийн 2 сар гарсан хугацаанд харьцангуй тогтвортой 2370 2400 орчим тогтвортой байна. Валютын ханш тогтвортой байвал ард түмний амьдрал тогтвортой байна. Валютын ханш тогтвортой байхын тулд улс төр өөрөө тогтвортой байх ёстой гэж би үзэж байгаа. Эдгээр эдийн засгийн ахиц өөрчлөлт гарч байгаа статистик тооноос үзэх юм бол эдийн засгийн уналтыг та бид аргамжиж чадсан байна гэж би хэлэх гэж байгаамаа. Монгол Улсын хэвтэй болон босоодын хэлгийн төв зам Булган аймгийн 5 сумаар дайрч өнгөрдгөө. Дэд бүтцийн боломжуудаа хөгжлийн төлөвлөгөөтэйгээ уялдуулах ёстой гэдгийг ч Монгол Ардын намаас Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Мягомбын энх болд онцолж байсан юм. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Мягомбын энх болд Баянзүрх дүүргийн боловсрал эрүүл мэндийн салбарын ажилтнуудтай нэгдсэн уулзалт хийсэн байна. Баянзүрхчүүд хилдэггүй хийдэг, хэлбэрддэггүй бүтээдэг Мягомбын энх болдыг ерөнхийлөгчөөр сонгоно гэдгээ хэлж байна. Ерөнхийлөгчд нэр дэвшигч Мягомбын энх бол дүүрэгт нь нарны зам, мянган оюутны байр, цэцэрлэг түрээлэн гээд олон бүтээн байгуулалт хийсэнд Баянзүрхчүүд талархаж явдгаа илэрхийлсэн. Мөн ерөнхий сайд байхдаа гадаадаас $1 зээл авалгүйгээр цалин тэтгэврийг 3 дахин нэмж, хүүхдийн мөнгө, залуу гэр бүлийг дэмжсэн бодлого үдийн цай хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлсэнийг онцолж Монгол Улсын 5 дахь ерөнхийлөгч болохыг хүслээ. Шүүх засаглал нь хэн нэгэн хүний үгээр биш, хуулиар зохицуулагддаг ийм шудраг засаглалтай байхыг бид хүсэж байгаа. Сулрах учиргүй тусгаар тутнал, сулдах хэрэггүй Монгол төрийнхөө төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэсэн Монгол Улсын 5 дахь ерөнхийлөгч болохын өрөөлийг өргөё. Ерөнхийлөгчд нэр дэвшигч Мягомбын энх бол тэр албаны нэр хүндийг өсгөж дархлааг нь сайжруулж илүү хариуцлагатай болгох талаар мөрийн хөтөлбөртөө тусгасан. Мөн эмч багшийн хөтөлбөрийн үнэлэмжийг сайжруулж ажлын үр дүнг дээшлүүлэх талаар Монгол гэр мөрийн хөтөлбөр тодорхой оруулсныг дуулгалаа. Эмч багшийн хөтөлбөрийн үнэлэмжийг сайжруулъя. Цалин завгийн сайжруулъя, ажиллах нөхцөлийн сайжруулъя. Дахин давтан мэргэжлээ дээшлүүлдэг ийм боломж олцоо тогтолцоог нь сайжруулж өгье. Тэгээ харин эмч багш нарын гаргаж байгаа тэр үйл ажиллагааны үр дүнг дээшлүүлье. Баянзүрхчүүд төрийн албаны ариун туршлагатай гадаад ертөнцид өндөр нэр хүндтэй хүн Монгол төрийн тэргүүн болох нь зөвөө гэж үзэж байна. За тиймээс тэд хэрэгсэн мөрөөдлийн хөтөлбөртэй биш, хэрэгжих үндэстэй мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн Мягомбын энх болдыг дэмжиж ээлтэй Монгол төрийн төлөө хамтаа зүтгэхээ илэрхийлж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн сурталчилгаа улс орон даяар үргэлжилж байна. Дардсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Батуулга Уус Завхан аймагт ажиллаж байна. За иргэд нээлттэй төрийн зөв бодлого хэрэгтэй байгааг дуулгасан байна. За мөн төрийн тэргүүн иргэдтэй ойр байхыг хүсжээ. Өнгөрсөн жилийн хугацаанд Монгол Ардын намынхны иргэд сонгогчдод үл огоорон хуурам эхэлдэг төрийн эрхийг хууль бусаар авахыг санаарахдаг болсон.
Тэгвэл Халтмаагийн бат тулгыг эх оронч ерөнхийлөгч байж чадна гэж ардчилсан намын мянган гишүүд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлэхээр дэмжсэн. Харин одоо ард түмэн түүнийг дэмжин итгэл хүлээлгэх хариуцлагатай хоног хугацаа ойрцоор угааг увсын цэнхэр хязгаар нутгийн иргэд хэдийнэ ухамсарлажээ. Учир нь ардчилсан нам засагдаж байх хугацаанд улс эх орон аймаг орон нутагт хийж бүтээсэн зүйл өнөөгийн эрх хэрэгчдийн зогсоож харлуулж үгүйсгэж байгаа ажлын хажууд тэнгэр газар шиг ялгаатай гэдгийг үндэслэлээ. За шинжилгээний засгийн газрыг толгойлж Монгол Улсын 26 дахь ерөнхий сайдаар ажиллаж байсан увс нутгийн хүү Алтууийг эрх хэрэгчдийн булхаа асар том авилгын сүлжээг даслан зогсоохын тулд эх оронч Халтмаагийн бат тулгыг дэмжээрэй гэж нутгийн иргэдтэй уриалсан юм а. Нэр дэвшигч бат тулгыг зам тээврийн сайд байхад танхимын тэргүүн байсан хүний хувьд тэрээр өрсөлдөгчийн зүгээс ийд харлуулан гүтгэж байгаа төмөр замын асуудалд баримтаар няцаалт өгсөн юм. Би ерөнхий сайдын хувьд төмөр замыг очиж газар дээр нь тэр боссон далангуудыг үзсэн бичлэгийг бол би дахиж гаргаж тавих юм байна. Ардын намын сайд сая очиод үзээд төмөр замын 5 толгоогоос гашуусхойд явсан төмөр замын 86% нь биелсэн байна гэж ингэж хэлсэн байна. Тийм учраас ийм ор үндэсгүй юм ярьдгийг бол зогсоох ёстой. Би энэ бат тулгыг офшорт мөнгө нуудаг хүн гэж юус бодохгүй байна. Бараг та бидний нүдэн дээр харин юма хийдэм биш үү? Тэнд нэг талах чихэр, тэнд нэг Чингисийн хөшөө, тэр Чингисийн хөшөөний урдтал дээр ямар ч хоббитэй хүн мэдэхгүй нэг 13 дугаар зуун гэдээ бас нэг хэдэн гэр барьчихсан үзээд. Хөөе, би та нарт энэ улс төрд 27 жил явсан өнөөд хэлчихье. Офшордох гэсэн хүн Монголд юм хийдгүй юм шүү. Монголд бол нэг л тийм сайхан цангай зүүсэн цагаан гартаа нөхрөл цогж явдаг. Сайд нарынхаа тансаглалд 404 тэрбум төгрөгөөр төсөвлөчгөөд хүүхдийн мөнгийг танаж 7 төрлийн татвар нэмсэн Монгол ардын намд дахин хуурдахгүй гэх хэрэгэд увсчуудаар хүрээгээ тэлж тэд эх оронч сонголтын төлөө баттай зогсож дэмжиж байгаагаа илэрхийлсэн юм. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч бат тулг болон ардчилсан намын удирдлагууд сонгуулийн сурталчилгаагаа өөрсдийнхөө хийж бүтээсэн авт замаар нар зүв тойрон хийж байна. За өчигдөр Баян Улгийн Увс аймгийн иргэд сонгогчтой уулзсан нэр дэвшигч бат тулг болон түүний багийнхан өнөөдөр өглөө Завхан аймгийн иргэд сонгогчтой уулзсан мөрийн хөтөлбөрөөр танилцуулж санаа бодлыг сонслоо. Улс эх орны тусгаар тогтнол эдийн засгийн эрхчлөөг тэнцвэржүүлж их нутгаа Монгол хүн үнэлэмжтэй байх орчин нөхцөлийг бүрдүүлэх төсөл хөтөлбөрүүд нэр дэвшигч бат тулгын мөрийн хөтөлбөрт байна. Эдийн байгуулалтын ажилд одоо оруулахын төлөө надтай хамтарч ажилласан зүйл нь юу вэ нөхөр? Энэ оюутан цэрэг гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлье гэж. Энэ хүн анх санаачилсан. Надад тэр нь хэрэгтэй байсан хөтөлбөрийн сайдын хувьд. За эдийн засаг аж үйлдвэр хөдөө аж ахуй гэсэн олон чухал салбарт эрх хэрэгчдийн худлаа амлалтад нийгмээрээ ялагдсан. Хинд ялагдсан бэ гэхээр Монголын баялагийг хуваа иддэг хэсэг бүлэглэлд ялагдсан. Тиймээс энэ удаа тэдэнд ялагдахгүй тулд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол ялна гэсэн уриатайгаар мөрийн хөтөлбөрөөр боловсруулан өрсөлдөж байна гэж нэр дэвшигч бат тулга Завхан аймгийн иргэд сонгогчдод хэллээ. Эмэгтэйчүүд өрх толгойсон эхчүүдээр онцгой анхаарна гэж байна. Энэ дээр онцгойлон анхаарч байгаагийн хувьд юу вэ гэхээр аль ч нам нь гарч ирээд тэр төсөвтэй холбоотой мөнгөөр зууралддаггүйгээр эхчүүд өрх толгойсон эмэгтэйчүүд энэ асуудал дээр баялагаас гарч байгаа тодорхой хувийг сан болгоод ямар ч нам засаг гарсан хөндөөхгүйгээр энэ асуудлыг хуульчлаж тогтооно гэсэн ийм саналыг би гаргаж яваамаа. Бензин шатхууны үн нэмэгдэх юм бол бүх төрлийн бараа товарын үн нэмэгдэнэ. Ард түмний амьдрал худалдаа авах чадвар улам бүр доройтно. Тэд өнөөдөр дахин сонгуулийн өмнө хуурах нөгөө л арга хэрэгжилж байгаа. 18 онд цалин нэмнэ, 19 онд тэтгэвэр нэмэх юм гинэ. Хязээ нэмэх юм бол, хэдэн хувь нэмэх юм бол бүү мэд. Монгол төрийн албан тушаалыг ширхэгчлэн зарж төрийн эрхийг хууль бусаар авахаар санаарсан нууц бичлэгийг ил болгосон эх оронч залууг тайван байхгүй дарамтлан зовоож улмаар өнөөдөр толгой орогдон нуугдж байсан газраас нь эрх хэрэгчид цагдаагийн хүчээр баривчлах ордлого хийсэн үйлдэлийг Монголын ард түмэн тэр дундаа завханчууд анхааралтай ажигласан гэдгийг илэрхийлж байна. Зөв сонголт хийж эх орноо авраарай гэж завхан нутгийнхан монголчуудаа дайлаа. Цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Энэ цаг мөчид бидэнтэй хамтдаа үзэгчтэй хамтдаа илэрхийлье. Дараагийн мэдээ сурвалжаа танилцуулъя. Монгол оронд нийтдээ 96 удаагийн ой хэрийн төмөр гарч урьдсан байдлаар 66 мянган га газар төмөрт өртөөд байна. Энэ сарын 9-ноос 11-нд нутгийн баруун хойд хэсэгт бороо орсноор энэ бүсийн хувь ашиглалт харьцангуй багассан байна. Гэвч Монгол орны олон аймагт төмрийн эрсдлийн нэн аюултай түвшинд байгаа юм байна.
Өнөөдрийн байдлаар Сэлэнг аймгийн Ерөө суманд 2 төмөр, Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр суманд 1, Төв аймгийн Эрдэнэ Мөнгөн морьт суманд тус бүр 1, Булган аймгийн Тишиг суманд 1, нийслэлд 3, нийтдээ 9 төмөр хасж байна. Дээрх 9 төмөрөөс Сэлэнг аймгийн Ерөө суманд гарсан 1 төмөр, Улаанбаатарт хотод гарсан 3, нийтдээ 4 төмөрийг л сурманд оруулжээ. За улсын хэмжээнд гарсан 96 удаагийн гал төмөрийг унтраахад давхардсан тоогоор онцгой байдлын 1738 албаагч, 193 автомашин, хөлийн цэргийн 183 албаагч, 13 автомашин, зэвсэгт хүчний анги байгууллагаас 150 албаагч зэргээр маш олон хүмүүс ажиллаж байна. Өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад өнгөрсөн жилийн 6 сартай харьцуулахад энэ жилийн ой хоёрын төмөр 17.5% өссөн байна гэсэн мэдээлэл гарсан байна. 17.5% өнгөрсөн жилтэй харьцуулахад одоо өсчээ гэж. За энэ нь юутай холбоотой гэвэл энэ бол цэвэр одоо цаг агаарын нөхцөл байдалтай холбоотой. Бороо орохгүй байна. Оросын холбооны улс төмөртэй байгаа, хятад бас төмөртэй байгаа. Бас Оросын холбооны улсын талд бас одоо үүлэн зохиомлоор нөлөөлж хур тунц оруулах ажиллагаануудыг бас нэлээдгүй хийдэг тийм ээ. Энэ бас одоо манайх руу орж ирж байгаа үүлийг багасгах ийм одоо бас учир шалтгаан бас болж байгаа. За энэ одоо удаанаар тэмдэглэсэн тэр од чиг удаанаар тэмдэглэсэн юу төмрийн эрсдлийн одоо тэр хамгийн өндөр байгаа газар тийм ээ. Эрсдэл их өндөртэй. Тэгээ энэ нутагт одоо төмөр асч байна. За энэ одоо удаанаар тэмдэглэсэн гоо тэр Хинтээ, Төв аймгийн хойдоо, Сэлэнг аймаг, Булган аймгийн хойдын удаанаар тэмдэглэсэн хэсгүүд төмөр асч байгаа. За одоогийн байдлаар бол Монгол улсын нөхцөл байдлын энэ байж энэ дээр бол тийм томцох нөхцөл байхгүй. За оройн 20 цагийн байдлаар өнөөдөр оройн 20 цагийн байдлаар энэ дээлтийн үйл явдал төгөж иж байгаа бол тууж иж байгаа. Тэгэхээр Монголын нөхцөл дахиад за энэ одоо 16-ны маргааш өглөөний 08 цагийн байдлаар энэ хойдын Улаанбаатар хотын Сэлэнгийн энэ орчинд одоо энэ очиж хөрөг юу болж байгаа. Оройн 20 цагийн оройн 20 цагийн байдлаар энэ дээлтийн хадаад байгаа шиг доошоо энэ багт ирсэн. Ерөнхийдөө хойдтойгоо нэлээд үүсэж ирэх юм байна. За 17-нд бол хайд бас нэлээд хоошоо энэ одоо хинтийн хойдтойгоо, зовлонгийн хойдтойгоо нэлээд үүд орж ирсэн. Юу ханаас импорт болж байгаа. Тэгээ энэ дээр Улаанбаатар хотын орчинд одоо энэ юу шүргээд юм байна. Өнөөдрөөс эхлэн хангаа хүсгэлийн улс цаашлаад зүүн аймагуудаар 20-21-нд ихэнх нутгаар бороо орох урдчилсан мэдээ байна. Гэвч цаашдаа ихэнх нутгаар дахин халах төлөвтэй байгаа учраас төмрийн аюулаас онц сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Улс орон даяар эрсдлийн ерөнхий шалгалт эхэлсэн. За сурагчид ч өөрсдийн сонгосон сургуульдаа суралцахаар бэлтгэж байна. Харин жил бүр ихтэй сургуулийн сургалтын төлбөр нэмэгддэг. За тэгвэл энэ удаад нэмэхгүй байх чиглэлийг засгийн газраас өгч байна. 2016-аас 2017 оны хичээлийн жилд төрийн өмчит ихтэйд сургуулиудын төлбөр дунджаар 1-ээс 2.9 сая төгрөг байсан байна. За энэ хичээлийн жилдч мөн төлбөрийг өмнөх оныхоос нэмэгдүүлэхэргүй байх тал дээр харилцан санал солилцож салбарын сайд захирлуудад чиглэл өглөө. Эдийн засаг иргэдийн амьдрал ахуй хүнд байгаа өнөөгийн нөхцөл байдлыг харгалзан үзэж, оюутны төлбөрийн хэмжээг барих нь олон мянган өрх гэр бүлийг санхүүгийн хүндрэлээс чөлөөлж байгааг салбарын сайд онцолж байна. За яг энэ сургалтын төлбөрийг нэмэхгүйтэй холбоотойгоор нэмэгдүүлэхгүй байхтай холбоотойгоор суралц зохистой нийгмийн баталгааг хангахтай холбогдсон хууль тогтоомжоор заагдсан тусламж тэтгэлэг мэдээллийг багасгахгүй байх хууль тогтоомжоор олгогдоод ирсэн хэвийн үргэлжлэх ёстой тийм үйлчилгээнүүдийг хязгаарлахгүй байх энэ талаарх мэдээллийн олон нийтэд нийгэмд иргэдэд ил тод хүргэж ажиллах талаар анхаарч ажиллаарай гэсэн чиглэлийг хэлэх байна. За төгсгөлд нь бол энэ оюутны хөгжлийн зээлийн үйлчилгээнд оюутнуудыг хамруулах талаар боловсролын зээлийн сан, арилжааны банкудтай, эцэг эхчүүдтэй одоо зээл авах гэж байгаа хүмүүстэйгээ их үеийн хатан үйлчилж төлбөрийн үеийн хатан нөхцөлийг суралцагчдад олгох, тэтгэлэг зээлийн үйлчилгээг ил тод түргэн шуурхай зохион байгуулахаас гадна санхүүгийн хэмнэлттэй байж төвчж болох зардлыг санхүүжүүлэхгүй байх зэрэг чиглэлийг яамнаас хөргүүлнэ гэдгийг хэлж байна. Сургуулиудын захирлууд санал бодлоо илэрхийлж дээрх асуудлуудыг тусгаж ажиллахаа хэллээ. Боловсролын салбарт явагдаж байгаа энэ шинжилгээг бол бид өхөн бас Монгол Улсын их сургуулийн хувьд бол бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Тэгээ манай удирдах зөвлөл бол энэ асуудлыг шийдсэн, нааштайгаар шийдсэн. Монгол Улсын их сургуулийн хувьд бол өмнө авч байсан тэр суун төлбөрийн асуудлыг бол бид хөнгөчөнгөө болгосон байгаа. Нэгдүгээр. За төлбөрийн хувьд бол өчигдөр Монгол Улсын их сургуулийн удирдах зөвлөлд хуралдсан. За лицей сургуулийн хувьд бол төлбөр яг хэвийн байгаа. За аймаг орон нутгийн Завхан Орхон аймгийн сургуулийн төлбөр бол яг өсөөгүй яг хэвийн явж байгаа. Нэг кредитийн дундаж үнэлгээ 61 мянга орчим төгрөг байна.
Тэгээ энэ нь бол одоо нэг жилдээ 30 кредитийн одоо хичээл судлан үзэж байгаа оюутны хувьд бол сая 800 орчим мянган төгрөгийн тэгээ мэрэгчлүүдээс хамаарат одоо сая 700-аас сая 800 орчим мянган төгрөгийн төлбөртэй байгаа. Тэгэхээр энэ хичээлийн жилийн хувьд нэгэнт манай төр засгаас одоо ямтрахай санаачлал төвшүүлж байгааг бид бас ойлгож аль болохоор энэ хичээлийн жил сургалтын төлбөрөө нэмэгдүүлэхгүйгээр шийдвэрлэх боломж ямар байгааг эрэлхийлж судлая гэж бодож байна. Багш нарын залуу хөлсийг нэмэгдүүлэх энэ асуудлыг бас ярьсан. Тэгэхдээ багш нарын залуу хөлсийг нэмэгдүүлэх асуудлыг бол сургалтын төлбөрөө нэмэхгүйгээр шийдвэрлэе гэсэн энэ одоо өдөр төх зөвлөлийн шийд гарсан. Ер нь бол одоо бас энэ хямралын үед бол зардал төвчс болох зардлыг бол төвчийа. Тэгээд бас өөр үйл ажиллагааны төслийн болон бусад одоо үйл ажиллагааны орлогоо бас нэмэгдүүлэх бас авалгаан бас барагдуулах замаар бол бас багш ажилтнуудаа цалинг бас нэмэгдүүлэх боломж байна гэж ингэж үзсэн байж байгаа. Улс орны эдийн засгийн байдал хүнд ард иргэдийн амьдралын хүндрэлтэй байгаа энэ үед оюутнуудыг төлбөрийн дарамтгүй байлгах тал дээр төрийн өмчөд ихтэй сургууль коллежийн удирдлагууд анхаарна гэдгийг хэлж байна. Боловсрол сайр шинжлэх ухаан спортын яамнаас цаашид оюутан суралцагчдыг сургалтын төлбөрийн дарамтгүй байлгах, ажлын байртай болгох хариуцлагыг бий болгох, өрхийн санхүүгийн зарлыг буруулахаас гадна сургалтын чанар, өрсөлдөх чадварыг дээшлүүлэх тал дээр шат дараасан арга хэмжээг авна гэдгийг энэ үеэр хэллээ. Төрийн үйлчлэгийг иргэдэд ойртуулсан нэг цэгийн үйлчлэгээ нийслэлд нэгээр нэмэгдлээ. Сүхбаатар дүүргийн 14-р хорооны нутаг дэвсгэрт байрлах оргил 6 буудлын орчимд төрийн үйлчлэгээний нэг цэгийн оргил салбар өнөөдөр нээлттэй хийлээ. Нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвийн оргил салбараас иргэд архив, улсын бүртгэл, халамж, нийгмийн даатгал, татвар, газрын харилцаа, ерөнхий төлөвлөгөө, худалдаа үйлчлэгээний салбарын бүхий л үйлчлэгийг авах боломжтой юм а. Иргэдэд төрийн үйлчлэгээний нэгдсэн цэгээс үйлчлэгээ авахын тулд заавал дүнжин гарам, мишэл, даргуун салбарыг зорж цаг хугацаа алдах шаардлагагүй. За төрийн үйлчлэгийг нэг дороос түргэн шуурхай авах боломж бүрдэж байгаа юм а. Нийслэлийн нутгийн захиргааны 19 байгууллагын 272 төрлийн үйлчлэгийг авахаас гадна за нэг цэгийн үйлчлэгээний оргил салбар нь өдөртөө 1000 орчим хүнд үйлчлэх бүрэн боломжтой юм а. Тэгэхээр нийслэл хот бол өөрөө ингээд сая 360 мянган амтай нутаг дэвсгэрийн хүчилсэн ингээд хилдсэн юм хот болсон байна. Нийслэл хот нь өөрөө нэг төвтэй хот гэж одоогоор тийм байна. Нэг төвтэй хот гэдэг маань өсөө бүх үйлчлэгийг зөвхөн одоо юу гэдгийг Сүхбаатарын талбай тойрсон баг тойроо хавьяас бүрддэг ч юм уу. Энд нь одоо төр захиргааны бүх байгууллага, нийслэлийн төр захиргааны байгууллаганд төвлөрсөн байдаг. Тэгэхээр бидний бодлогоор бол нийслэлийн нэг төвтэй хотыг олон төвтэй хот болгож задлах хэрэгтэй. Энэ тодорхой хэмжээний бас хөрөнгө мөнгө зарцуулсан байж байгаа. Гэхдээ энэ бол ингээд түрээсийн байранд байж байгаа. Бид нар энэ 6 буудлын энийг яагаад сонгосон бэ гэхээр энэ өөрөө гадна талаа автомашины зогсоолтой. Тэгээд өөрөө үйлчлэгийн төв нь бол орчин үеийн хүмүүсийн шаардлагыг хангах юм үйлчлэгийн төв учраас эндээс бол сонгосон. Тэгээд бололцоо гарах юм бол хэрвээ үйлчлэгээ үзүүлэх хүмүүсийн тоо ихсээд байх юм бол өдрөөс үйлчлэгийн талбайг нэмэгдүүлэх бололцоотой гэсэн. Ер нь иргэдээ ингээд их ойрхон тулсан үйлчлэгээ болж байна тийм ээ. Ойрхон ингээд зэрэгэл багтай тийм ээ. Тийм болж баярлж байна. Тийм байж нэг газар руу яваад дахиад нэг газар руу яваад мөнгө төлөх юм уу тийм ээ. Хүндрэлтэй байна шүү дээ. Одоо амар нэг газараас бүх юмаа шийдэд ингээд шүү дээ. Сайн болж шүү дээ. Одоо ядчил гэртээ ойр юм да. Тэгээд би ч нэг хол явж төрийн үйлчлэгийг явж байгааг өнөөдөр энд ирсэн яхад ядчил асуухад хариулаад их нарийд ярина. Сүхбаатар дүүргийн 14-р хорооны нутаг дэвсгэрт байрлалтай оргил нэг цэгийн үйлчлэгээний салбарыг байгуулснаар нийслэлийн Сүхбаатар, Чингэлтэй дүүргийн гэр хорооллын 35 мянган өрхийн за 140 мянга гаруй иргэнд болон за бусад дүүргийн дамжин өнгөрч байгаа иргэдэд төрийн үйлчлэгийг ойртуулж байна. Цаашид төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах зорилгоор төрийн зарим үйлчлэгийг иргэдэд хорооноос авах нөхцөлийг бүрдүүлэх, за төрийн үйлчлэгийг гэрээсээ захимаар авдаг болохоор төлөвлөн ажиллаж байгаа гэдгийг онцоллоо. Ер нь өнөөдөр ингээд бид нар яг иргэдэд төлөөлж их хурл сууж байгаа шүү. Иргэд болгонтойгоо уулзж байна. Мэдээч бүгд төрийн үйлчлэгийг тэгш хүртэхийг хүсэж байна. Нэг цэгийн үйлчлэг бол нэг том алхам. Одоо харин яг иргэд маань тэр гэр хороол, дэд бүтцээ байна, бохир цэвэр усны асуудлууд байна. Нийслэл Улаанбаатар хотынхоо төвөөс 2 хүрэхгүй километрийн зайтай байгаа хэрнээ иргэд маань тэгш бус юм төрийн үйлчлэгийг аваад байгаа. Энийг л халах ёстой. Нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвийн оргил салбар нь иргэдийн хэрэгцээнд нийцэн үйлчлүүлэхэд таатай орчин бүрдүүлсэн байна. За нэг цэгийн үйлчлэгээний оргил салбарын нээлтийн арга хэмжээнд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батбол, улсын хурлын гишүүн Оюун Чимэг, инх төвшин, улсын бүртгэл, оюуны өмчийн газрын дарга Содхүү болон за нийслэлийн удирдлагууд албаны бусад хүмүүс оролцсон юм а.
Одоо та бүхэндээ дэлхийд дахина Монголын тухай хэрхэн бич нийтэлж байгаа мэдээлэлээс танилцуулъя. Оросын Роснефть компани эх 1 жилийн хугацаанд Монгол улсад нийтдээ 966,24 мянган тонн нефтийн бүтээгдэхүүн нийлүүлэхээр төлөвлөж байгаа юм байна. Энэ талаар Роснефть компани 6 дугаар сарын 14-ний өдөр аль бие ёсоор мэдгдлээ. Нефтийн бүтээгдэхүүнийг 2017 оны 6 дугаар сараас 2018 оны 6 сар хүртэл хугацаанд нийлүүлэх гинэ. Оросоос Монгол руу экспортж байгаа нефтийн бүтээгдэхүүний нийт өртгөн 514 сая $5 болж байгаа юм а. Дээрх гэрээ хэлцэл шийдвэрээс өмнө уулуурхай салбар сэргэж үйл ажиллагаагаа идэвхжүүлж байгаа толгоотойгоор Монгол Улсын хөгжлийн банкнд Оросын нефтийн бүтээгдэхүүн авах зорилгоор $300 сая зээлийн шугам нээсэн байна. Монгол улс дотооддоо нефть боловсруулах үйлдвэрг учраас гаднаас нефтийн бүтээгдэхүүн импортлоо авдаг байна. Монгол улсад нефтийн бүтээгдэхүүн нийлүүлэгч гол улс орн нь Оросын албаны улс юм а. Монгол улсын нүүрсний салбараас олох ашиг сүүлийн 5 сарын хугацаанд бараг 5 дахин өссөн үзүүлэлттэй байна. Энэ нь олон улсын нийгэмлэг умар Солонгосын эсрэг хоригоо чангатгаж энэ улсаас хятад руу нийлүүлдэг байсан нүүрсний хэмжээ багассантай холбоотой юм байна. Монгол улсын эдийн засаг уулуурхай салбарын үйл ажиллагаа доголдож дэлхийн зах зээл дээр нүүрс болон бусад түүхэн эдийн үнэ ханш буусна нөлөөлөд байсан. Тэгвэл Хятадд нүүрс нийлүүлж байсан умар Солонгосын нүүрсний экспорт багассан нь Бээжинг бусад их усүр хайж Монгол улсаас авах нүүрсний хэмжээг нэмэгдүүлэхэд хүргэсэн юм а. Монгол улс 2017 оны 5 сарын байдлаар өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад бараг 4.6 дахин их буюу нийтдээ $1 тэрбум нүүрсийг экспортлжээ. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч гүн ухаанч Эрдэмтэн Нацгийн Багвандын ухааны урхай болсон Титэм үг номын 3 дахь бод хэвлэлтээс гарч уншигч болон та бүхний гарт хэдийнэ хүрсэн. Түүний бичиж хэвлүүлсэн анхны Титэм үг ухаарлын тойл 2 дахь бот ухамсарын цэник нэртэйгээр гарч байсан бол 3 дахь ботоо ухааны урхай хэмээн нэрийдсэн нь нэгийг бодож нөгөөг эргэцүүлэх боломжийг олгожээ. Таны ширээний чимэг оюуны сэргээш байж чадах Титэм үг ухаарлын урхайгаас ирснээ мэдэж эрдэм мэдлэгийн тэлээрээ. Үүдээр нь шагайхад өмнөөс ухааны эрдэнсийн хангалан хэмээн номын өмтгөлд ардын уран зохиолч Монгол Улсын хөтөлбөрийн баатар Лодонгийн төдуугай бичсэн байна. Холын садангаас ойрын хөршин дээр хүлээцтийн хүн хүссэнтэй хүрнэ. Хүн чанарыг бусдаас илүүтэй өөрөөсөө шард зэрэг хууц бүртэн байх ухаарлал сургамжийн үгийг 3 дахь Титэм үгээс тольдож болно. Хүний амьдралын зөв зам мөрийн тухай үг өгүүлбэр бүртээ энгийн үгээр элдв чимэггүй бичсэн Титэм үгийг бэлэг бэлгийн дээдээр сонгоорой. Эрт үеэс эдүгэ үеийг хүртэл монголчууд бидний тэмдэглэж ирсэн үндэсний их баяр наадмаар хайртай дотны хүнтэй төдөөгүй монголчууд бидний ариун их өв соёл ёс уламжлалтай танилцахаар биднийг зорьсон жуулчдад барих хамгийн том хамгийн үнэтэй бэлэг болох Титэм үг 3-ыг сонгоорой. Би та бүхэндээ дотоод мэдээ танилцууллаа. Үзэгч та бүхэн хэсэг хугацааны дараа зэвсэг хүчний жанжин штабыг Сүхбаатарын одонгоор шагнажээ. Шонууд шар хуцнаас хүлээн авч үзээрэй. Лондонд орон сууцны барилга шатсны улмаас 12 хүн нас оржээ. Япоос Петрот загварын пуужингаас эсэргүүцэн хамгаалах систем туршсан байна. Америк нэгдсэн улс Катар улсад F-15 загварын сөнөөгч онгоц худалдах $12 тэрбум гэрээ байгууллаа. За эдгээр олон бусад мэдээ нийлэрэнгүй үзэгч та бүхэн хэсэг хугацааны зарлахны дараа хүлээн авч үзээрэй. Цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Цагт байсан хуудас эргэж байна. Монгол Улсын цэргийн мэргэжлийн анхны байгууллага зэвсэг төвчний жанжин штабыг Сүхбаатарын одонгоор шагнасан гин шүү. Зовх цагт нөхрийн чанар танигдна гэдэг Монгол сайхан сэтгэлийн уламжлал өнөөдөр ч үргэлжилсээр говь үйлдвэрт гарсан галыг унтраахад манай үндэсний үйлдвэрүүд ёстой л эрвих дэрийхээрээ зүтгэж ард нь гарсан гин шүү. Санамжир хуудаснаас хүлээн авч үзээрэй. Зэвсэг төвчний ерөнхий командлагч таныг хүндэтгэн өгтөөж Улаанбаатар цэргийн хүрээний удирдлагууд чигсэн хүндэт харуулын дарга Ахмад Жаргал сайхны баяр зүгт. Тулгар түр байгуулагдсны 2226, их Монгол улсын 811, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуусны 106, ардын хувьсгалын 96 жилийн ойг тохиолдуулан өнөөдөр ерөнхийлөгч зэвсэг төвчний ерхий командлагчийн зарилгаар зэвсэг төвчний жанжин штабыг Сүхбаатарын одонгоор шагнасан гин. 1921 онд байгуулагдсан зэвсэг төвчний цэргийн мэргэжлийн дээд байгууллага болох зэвсэг төвчний жанжин штаб нь байлдааны бэлэн байдлыг хангаж цэргийн сургалт бэлтгэлийг тасралтгүй явуулах бие бүрэлдэхүүн, ялангуяа цэргийн удирдах бүрэлдэхүүнийг мэргэжлийн хувьд бэлтгэж төлөвшүүлэх үүргээ нэр төртөө биелүүлж ирсэн.
Батлан хамгаалах салбарын шинжилгэлийн бодлогыг хэрэгжүүлэхэд зэвсэг түвшний жанжин штабын бие бүрэлдэхүүн тэргүй игнэнд байж эрх зүйн болон стратегийн бэлэн байдлын баримт бичгүүдийг шинжилэн бүрдүүлэх, бүтэц зохион байгуулалтыг шинжлэх цэргийн удирдлагын мэргэжилтнийг сурган бэлтгэж байна. Мөн цэргийн бүх талын хангалтыг зохион байгуулж, анги салбаруудын болон энхийг дэмжих ажиллагаанд оролцож байгаа цэргийн багуудын алба паагчдыг удирдлагаар хангах үүргээ амжилттай биелүүлж ирснийг инхүү төрийн тэргүүн үнэлжээ. Энэ бол Монгол улсын зэвсэгт хүчний үе үеийн яруу алдарт түүхийг Монголын төрөөс үнэлж байгаа том үнэлгээ юм а. Манай зэвсэгт хүчин үүссэн цагаас эхлэн эх орныхоо тусгаар тогтнол бие даасан байдлыг батлан хамгаалахад үнэлж болшгүй хөв нэмэр оруулж ирсэн. Зэвсэгт хүчнийхээ 90 гаруй жил бараг бүтэн 100-ны энэ түүх үйл ажиллагааг үнэлж байгаа ийм том төрийн хүндэтгэл байгаа. Энэ үнэлгээ бол зэвсэгт хүчний жанжин штабыг үеийн үед удирдах ирсэн үеийн удирдлагууд, зэвсэгт хүчний жанжин штабын нийт бие бүрэлдэхүүн, зэвсэгт хүчний нийт бие бүрэлдэхүүн, анги байгууллагын удирдлага, нийт бие бүрэлдэхүүний үе үед гүйцэтгэж ирсэн түүхэн үүргийг үнэлж байгаа ийм үнэлгээ гэдгийг нь цохон хэлье гэж бодож байна. Жанжин штабын оролцоогоо хөшөөж хянаад заган болсоор хамаарлаж байна. Зэвсэг түвшний жанжин тугийн чиглүүлэгчээр зэвсэг түвшний жанжин штабын бодлого стратеги төлөвлөлийн газрын дарга баргаа зэвсэг түвшний үнэлгээчийн хэлсэн дарга хорондоо алсан хоёроо хорондоо инкватор нарыг хашгиж байна. Манай улсын нүүр царай болсон үндэсний томоохон үйлдвэрлэгчдийн нэг говь компани үйлдвэрт гарсан гал үйлдвэрийн ажилчдын төдийгүй монголчуудын сэтгэлийг эмзэглүүллээ. Олон нийтийн сүлжээнд ч 30 гаруй жилийн түүхтэй говь компанитай ажил амьдралаараа холбогдсон иргэд ч харамссан сэтгэлээ илэрхийлж гал унтраах ажиллагаанд оролцож чадахгүйдээ сэтгэл гонсгор байгаа гэдгээ илэрхийлж харагдана лээ. Их хэмжээний талбай хамарсан түүмрийг унтраахад гал унтраах ангийн хамт олноос гадна үйлдвэрийн ажилчид ч мөн хамгийн их үүрэг ороолтой оролцож олон цаг үргэлжлэн ассан галыг бүрэн унтраасан гин шүү. 10 цагийн турш ассан галын өдөөс хүчээ нэгтгэн тэмцсэн аврах ангийн баатруудад үндэсний томоохон үйлдвэрлэгчид чадхаараа тусламж хүргэж нэгдсэн сурагтай. Нөөцөлсөн ус, хоол хүнсгээд бүхэл болцоогоороо нэгдэж монголчууд эвтэй байхдаа хүчтэй гэдгээ харуулсан гин шүү.